За, малын индексжүүлсэн даатгалын тухай хууль хэрэгжээд явж байгаа. За, тэгээ өнөөдөр бас энэ улсын хурал дээр энэ асуудал хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах асуудал хэлцэгдэж байна. За, 6% босготой байсныг бууруулж байгаа юм байна. За, тэгээ энэ хууль бас яг амьдрал дээр бодитой үр дүн өгдөггүй маа. Одоо хүн даатгалтай гээд гамшиг болоод малаа тэр чигээр нь алдчихад байгаа малчид материал юм хумаа бүрдүүлээд өгөхөөр тухайн одоо сумаар нь, аймгаар нь нийтэд нь авч үзчихээж энэ асуудал хамруулна гэдэг ийм зүйл яригддаг. Тэгэхээр энэ хуулийн үр дүнг ер нь ингээ бууруулчхаад байгаа. Тэгэхээр энэ ажлын хэсгээс асууя. Өнгөрсөн хугацаанд яг энэ он оноор нэг сүүлийн 3 жилийнхийг яг хэдэн аймгийн хэдэн сумын мал одоо хэдэн малчин энэ индексжүүлсэн даатгалаас бас одоо хувь авч энэ учирсан хохирлоо барагдуулсан бэ гэдэг нэг тоог хэлээд өгөөч ээ. Ийм асуудал байна. За, хоёрдугаарт энэ малчдын асуудал өөрөө анхаарлын төвд орохгүй болохоо больсоо. Одоо бид нар бол малаа одоо үндсэн хуулиараа төрийн хамгаалтанд байна гэдэг. А хөдөө мал малж байгаа хүмүүсийн амьдрал ахуй улам л хүнд болоод байна. Орлого багасж байна, нөхцөл хүндэрч байна. Малчдын нийгмийн асуудал, малчдын залуу халааг бэлтгэх. За, дээрэс нь бүр хүнд асуудал бол энэ залуу малчин эрэгтэйчүүдийн гэр бүлийн асуудал гэдэг ингээд маш олон асуудлууд хүндэрч байна. Тэгэхээр энэ малын даатгалыг ганцхан энэ индексжүүлсэн даатгалаар хязгаарлах биш. Ер нь энэ малын даатгал руу энэ хувийн хэвшлийг хэрхэн оруулах вэ? Дээрэс нь энэ малчдын нийгмийн асуудлыг бас нэлээн анхаарч үзэх цаг нь болжээ. Тэгэхгүй бид хэд одоо хэдхэн жилийн дараа хөдөө мал маллах малчингүй болох гэж байна. Залуу малчид байхгүй болох гэж байна. Тэгэхээр энэ асуудал дээр нь бас нэгэнт энэ малын даатгал ярьж байгаа үе дээр нь бас цогцоор нь ярьсан зөв болов уу гэж. За, дээрэс нь нэг тийм одоо цаг үеийн асуудал. Ялангуяа энэ бензин, дизель түлшний асуудал бас хүнд байна. Одоо яг энэ цас цуд хүндэрсэн байгаа аймагуд өвлийн хүйтэн болцсон байгаа, өвлжөөндөө бууж байгаа ид шувш өвс тоосоо наашин цааш нь зөөх улсууд дээр энэ унаад явдаг портер бонгоных нь бензин түлшний асуудал маш хүндэрсэн байна. Тэгэхээр энэ асуудлыг ч гэсэн бид хэд ойрын хугацаанд гаргаж шийдэл болохгүй бол одоо ингээд 9 эхлээд маш хүнд болно. Өнгөрсөн зун ер нь гандуу байдалтай орцсон. Тэгэхээр энэ асуудал дээр нэлээн анхаарч өгөөч. Ялангуяа энэ салбарын яам. Бензин тос орж ирж гэн, орж ирсэн бензин тос эндээ тараагдаад юу нөгөө нөөцлөх тараагдаад ингээд дуусч гэн. А хөдөө орон нутаг руу бол хүрэхгүй байна. Тэгэхээр энэ асуудал дээр бас нэг анхаармаар байна. Салбарын яамныхан яг тэр хөдөө орон нутагт хээр бензин түлшгүй одоо хаягдсан байгаа машинуудын эзэн шиг л сэтгэл гаргаж сэтгэжээж энэ асуудалд хандахгүй бол Улаанбаатарт бол яг хүмүүс одоо нийтийн тээврээр зорчоод таксигаар зорчиж болох байх. Хөдөө орон нутагт бол асуудал хүнд байгаа шүү. Тэгэхээр энэ дашрамд бас энэ асуудлыг анхааруулад хэлчихье. Тэгээд тэр тоо хэмжээн дээрээ хариулт авъя. Ажлын хэсэг хариулъя. Дөрөвдүгээр микрофон Жавхлант. За, малын индексийн даатгалын тухай хууль 2014 оноос хойш хэрэгжиж эхэлснээс эхлээд нийтдээ 36 орчим тэрбум төгрөгийн нөхөн хураамжийг малчин иргэдээс цуглуулж авсан. Нийтдээ 29.4 тэрбум төгрөгийг малчин иргэдэд буцааж олгосон нийт том тоо байдаг. За, ялангуяа сүүлийн 3 жилийн хугацаанд бол 2023 онд бол 14 мянган малчин өрхөд 4.2 тэрбум төгрөгийг, 2024 онд 22 мянган малчин өрхөд 16.8 тэрбум төгрөгийн хохирлыг нөхөн олгосон байгаа. За, эндээс дурдаад аваад үзэх юм бол 2023 онд хамгийн өндөр нөхөн төлбөрийг Төв аймгийн Баянцүнх сумын малчин 15 сая төгрөг, 2024 онд хамгийн өндөр нөхөн төлбөрийг Сүхбаатар аймгийн Баруун сумын малчин 86 сая төгрөгийн нөхөн төлбөр хүлээн авсан ийм тооцооллууд байдаг. Хоёрдугаарт нь одоогийн малын индексжүүлсэн даатгалын тогтолцоо бол хувийн хэвшил дээр хамтарсан түншлэлээр хэрэгждэг ийм тогтолцоо шүү. Хувийн даатгалын компаниуд малын индексжүүлсэн даатгалыг борлуулдаг гэдэг эрсдэлээ үүрдэг. Харин давхар даатгалыг нь төрийн эзэмшлийн үндэсний давхар даатгал компани хариуцан хийдэг гэж хариулъя. Баярлалаа. Эдүрбат гишүүн хариулна. За, Туваан гишүүний хоёр дахь асуултанд хариулъя. Ер нь яг хөө энэ. Даатгалын хуулиар бол одоо бүх асуудал бол шийдэгдэхгүй. Гэхдээ ер нь бол яг хөдөө аж ахуй тулгамдаад байгаа, ялангуяа энэ залуу малчин гээд л олон асуудлууд байгаа гэдгийг та хэд бол бэлгэдээ мэдж байгаа. За, ер нь яг зүгээр яг амьдрал дээр очиод малчидтай уулзахад бол бид нэг төрөөс олон юм гуйгаад байх юм алга. Малын одоо гаралтай түүхий эдийн бараа бүтээгдэхүүний маань үнийг л одоо тавиад өгчүүл гээд одоо нэг жоохон өөдөн дээш нь татаад өгчүүл гэж ийм зүйлийг хүсдэг. Тэгээ өнөөдрийн бас их хурлаар хэлэлцэгдсэн Евроазийн хэлэлцээр би ялангуяа Монголын хөдөө аж ахуйн салбар, тэр дундаа малчдын хүсэж байгаа тэр малын гаралтай одоо бараа бүтээгдэхүүний үнэ өсөх ийм одоо зүйл бас явагдаж эхэллээ гэж ингэж бас би өөдрөгөөр одоо бас харж байгаа гэдгийг бас би хэлье гэж ингэж бодож байна. За, баярлалаа.